За бүгдөө сайн байцгаана уу? За энэ удаагийнхаа дугаараар харилцаа холбоогүй байгаа хүмүүстэй зориулсан уншлага хийхээр бэлтлээ. За эхлээд ерөнхий энерги харна. За дараад нь нөгөө хүнийхээ бодол мэдрэмжийг уншаад хэлмээр байгаа үгсийг хараад тэгээд хамгийн сүүлд нь тэр хүн эргэж ирэх үү, холбоо барих уу гэсэн сэдвээр ингээд сэдвийн хүрээнд уншлага хийх гэж байна. Тэгэхээр та бүхэн маань энэ дөрвөн картаас харж байгаад энерги сайн төлөвлөж байгаа сонголтоо гэрээ 1, 2, 3, 4 гэд дөрвөн картын сонголттой байгаа. За эхний 1-р бүлгийг сонсон хүмүүс маань уншлагандаа татамарл. За эхлээд энэ 3 картаа дэлгэж харъя. Хаанаас аваа байна? За нөгөө хүний зүгээс эхлэхийг хүссэн гэвэл би шүн уйлсан. За ер нь бол чиний төлөө уйлсан, би шүн бүр уйлж гин гэсэн утгатай үг. За Oracle карт нь чи зөв зам дээр явж гин гэсэн Oracle карт байна. За тэгэхээр эхний 1-р бүлгийг сонсон хүмүүсийн маань хувьд гэх юм бол энэ харилцааг дуусгах шийдвэрийг өөрөө гаргасан байж болно. Ер нь энэ харилцаа цаашдаа ер нь явхаа болчлоо гэхээсээ илүү миний сэтгэл санаа хэцүү байна. Эсвэл би яг авах ёстой хүссэн юм энэ харилцаанаас авч чадахгүй байна гэсэн бодлоор энэ харилцааг төрүүлж орхисон байж болно. Бас нөгөө хүнийхэн зүгээс хамгийн анх тань руу татагдаж үйлдэл хийсэн байж болно. Одоо хамгийн анх таныг эхэлж өдөж шохоорхож таны араас ерөөхдөө гүйсэн гэхүү тийм байсан байж болно. За тэгээд явцын дунд явж байгаад та энэ харилцааг орхих шийдвэрийг ерөөхдөө гаргаад орхисон байж болно. За тэгээд нөгөө хүнийхэн зүгээс ерөөхдөө шүн уйлсан гэдэг юм гарч ийн. Гэхдээ энэ тань дээр ч бас байж болно. За эрэгтэйгийнхэн зүгээс бол танил үгсэн таталцал мэдрэмж ер нь бол айгүй их байна. За тэгээд дэлгэрүүлээд ерөнхийдөө энэ харилцааг харъя. За тэгээд ерөнхий уншлаган дээр нь ерөнхий цаашаа энэ уншлагыг сонсох мэдээлэл дээр нь гэх юм бол нэгдүгээрт та энэ харилцааг төрүүлж орхисон байх боломжтой. За энэ харилцааны эрэгтэй нь олонний анхаарлын төвд байдаг. Айгүй олон тийм эмэгтэй найзуудтай сошиал дээр инфлюенсер ч юм уу тийм байх магадaltaй. Айгүй тийм гадаад төрхийн хувьд айгүй тийм сэтгэл татам байх магадaltaй. За ингээд бас ингээд таны зүгээс энэ хүнийг харсан шинжин гэх юм бол баг зэрэг жоохон хүүхэмсэгдүүч юм шиг ийм хүн болгонтэй ингээд тийм гой харьцдаг ч юм уу тийм хүн байж болно. За хэрвээ энэ шинжүүд нь таарч байвал уншлагаа цааш нь үргэлжлүүлээд сонсоорой. За тэгэхээр одоо энэ харилцаанд байсан хүмүүсийн ерөнхий нөхцөл байдлын тэр хүнийхэн бодол мэдрэмжтэй хараа ер нь энэ харилцаанд яг юу болоод байсан бэ гэдгийг харъя. За энэ харилцаанд байсан эрэгтэй тал нь ер нь бол маш урт хугацааны харилцаа ирээдүг хардаг байсан юм байна. За байсан ч гэж хэлэх нь бас хайшин одоо хүртэл юу харж байгаа найдвар тавьж байгаа. Би энэ харилцаанд байсан яг эмэгтэй талыг нь
одоо энэ уншлагыг үзэж байгаа дийлэн хувь нь бас байж магадгүй жоохон зэмлэмээр байна л да. Яагаад гэвэл энэ харилцаа айгүй гоё потенциалтай болж бүтгэхээр харилцаа байсан байна. Дээрэс нь аль нь би биендээ ингээд таталцал сайтай, би бинийг айгүй сайн мэдэрдэг байсан байна. Тэгэхэд эмэгтэй тал нь зүгээр л тоглосон гэх юм уу? За ингэж хэлэхэд амар муухай юм аа. Өөрийнхөө үн цэнийг илүү баттгах гад төрүүлээд энэ харилцаанаас гарч явахыг сонгосон. Ерөнхийдөө эрэгтэй талаа айгүй гомдоогоод хаяад явсан байна. За яагаад ингэж гомдоогоод хаяад явсан бэ гэхээр энэ харилцаа нэг л тийм жоохон урагшгүй юм шиг санагдсан гэх юм уу. Яг хоо энэ харилцаанд байсан одоо манай эмэгтэй тал маань жоохон нэг тийм өөрийгөө харамлуулсан, хардуулсан тэгээ нэг жоохон тийм эрэгтэй талаасаа жоохон тийм хүчрхэг зүйл хүсэж байсан юм байна л да. Тэгэхэд одоо эрэгтэй тал нь нэг тийм тайван за тэгэл болно штэ. Тэгэл хоёулаа л би биедээ байгаа юм чинь хоёулаа л би биендээ яг үндэ бараг хайртай нүний юм чинь болно штэ гэсэн маягаар хандаад исэн. Өөрөөр ямар нэг юм за одоо бүр ингээд драма гэж хэлэхэд бас муухай юм. Эмэгтэйгээ нэг тийм хартсан маягтай өнгө аяс юусоо үзүүлж чадаагүй. Одоо зүгээр л ингээд нэг юм урсгалаараа байгаад гисэн. Гэтэ яг яасан юм дээр ер нь эмэгтэй хүмүүс бас ингээд өөрийгөө хардуулж байгаа, өөрийгөө ингээд үн цэнтэй юм шиг мэдрэхийг айгүй хүсдэг шүү дээ ер нь бол. Тэгэхэд эмэгтэй тал нь за чи намайг ингэхгүй бол бараг л надад өөр өвчнөө байгаа шүү гэсэн янз гаргаад нөгөө хүнийг гинт блок хийгээд ер нь одоо хоёулаа харьцаа боли чи ерөөсөн намайг ингэж ер нь ингээ миний хүссэн шиг надад харьцаж чадахгүй байна. Ерөөсөн ингээ боли гэ болсон юм шиг шинж харагдлаа. Тэгэд энийгээ ер нь айгүй хэрэгтэй талаас нь нууцлж байна л та. Эрэгтэй талынх нь ганц мэдж байгаа юм нь уг нь ингээ бит хоёр бие хайртай штэ. Яагаад ингээд гинт ийм зан надад ингээ гаргаж байгаа юм болов? Би яг ямар буруу юм хийсэн болоо гэд тэрэндээ бүр ингээ шаналаад, зовоод тэрийг ингээд гатгшаага ингээд хүмүүстэй хэлхий ярилцгийг гэхээр яг юу гэж ярьж хэлж энийгээ ингээд тайлбарлахаа бүр ингээд ойлгож чадахгүй ингээд ойлгуулж чадахгүй ийм байдалтай байгаад байна. Тэгээ тань руу ер нь амар хурдан үйлдэл хийгээд орж ирмээр байгаа. Яг чи яагаад яг тэгсэн одоо тэр үед ч гэдэг юм уу? Яг яагаад яг чи ер нь яг яагаад ингэж намайг ингэж байгаа юм бэ гэд таны ингээд сошиал хаяг эдгээр чи айгүй их одоо сталкер хийж гин. Айгүй их харж гин. Бичсэн бүх пост, за бараг л худалч үгийн тэнд бичсэн бүх комент, бүх зүйлийг чи харж гин. За муухайгаар хэлэхэд бараг л энэ эрэгтэйгээ хашраах гад гэх юм уу? За бас яг ингэж харсан чинь бас эрэгтэй тал нь юу юм бэ? Эмэгтэй талдаа айгүй их тийм найдваргүй мэдрэмж төрүүлж исэн үе зөндөө байгаа юм байна. Яг үндэ энэ харилцаагаа яг яах гэдэг нь мэддэхгүй гэдэг юм уу? За энэ нэгдүгээр бүлийг сонгосон хүмүүс маань бүр ийм тодорхойгүй харилцаанд байсан байж магадгүй. Бүр ингээд маш гүн гүнзгий харилцаатай тий уулзахтаа ингээд гүн гүнзгийг хосууд шиг байдаг мөртлөө яг харилцаа нь албан ёсны болоогүй албан ёсоор энэ хүн ирэхэх санал тавиагүй албан ёсоор одоо нэг гэрт одоо орох санал тавиагүй тийм байж магадгүй. Тэгсэн мөртлөө одоо найзуудын хүрээнд гэдэг юм уу өөр хоорондоо ч гэдэг юм уу яг л ийм нэг тийм дурлалцсан нэг юм хайртай хосууд шиг байгаад идэг. Тэгсэн мөртлөө яг ийм нийгмийн хүрээнд энэ тодорхойлолтод нэг тийм тодорхой нэг юм байр суурь байхгүй. За энийг энэ тал дээр эрэгтэй тал нь айгүй нэг тийм эмэгтэйдээ эргэлзээ төрүүлж исэн байна. Харилцаагаа яг цаашаа яах гэдэг нь мэддэхгүй. Тэгэд үүнээс болоод эмэгтэй тал нь энэ харилцааг ингээд зөвтгөөд аваад явъя гэхээр одоо ямар ч боломжгүй юм шиг санагдсан байна л та цаашдаа. Тэгэд өөрийнхөө бас бардам зандаа аюу хөтлөгдсөн байна. Ер нь би ийм зүйлийг хүртэх хэрэгтэй эмэгтэй хүн биш гэдэг гинт ухаарад за зүгээр л боли би энэ харилцааг ингээд хаяа явчих. Ерөөс энэ хүнээс ингээд зайгаа авъя. Надад ийм зан гаргаж байгаа бол би шууд ингээд зайгаа аваад гараа явчих. Тэгээ чи юу алдснахаар
Үнэхээр чи надад сайн бол, үнэхээр чи надад хайртай бол миний араас гүйж гуйж ирнэ. Бүр яг ийм нэр мэдрэгдэж шүү. За тэгэхээр харилцааны бол одоо юу болоод байгаа нь бол үнэхээр тодорхой байна. За тэгээд нөгөө хүн одоо яг юу бодож чинь гэдгийг харъя. Ер нь бол бодлон сая тодорхой гарч ирсэн л дээ. Бүр яагаад л гэж гайхаад юм. Яагаад ингэж зүг зүгээр байсан харилцаанд. Магадгүй энэ харилцаанд байсан эрэгтэй тал нэг юм жоохон төмөс, жоох юм одоо ингэ муухайгаар хэлэхэд нэг юм хөлбдөө байж магадгүй байна. Олон жил ганц бие явцсан хүн байж болно. Эсвэл эмэгтэй хүнтэй яг яаж харьцаа мэдэхгүй байсан хүн байж болно. Тэгээд манай эмэгтэй тал бол энийг айгуу сайн ингээд эхэндээ ингээд ойлгож дэмждэг байсан юм байна. Одоо дэмжих нь цааш ингээд айгуу сайн ойлгож хичээдэг. Тэгээд сүүлдээ энэ бүр арай биш болоод за ер нь бол гэд энэ харилцаанаас ерөөхдөө төр завсарлага авахар шийдсэн байхгүй юу? За тэгээд эмэгтэй талынхаа бодол мэдрэмжийг харъя. Энэ баг цаашаа карт авахар бүрлөө. Зайлгчтай. Энэ ингээд та нар ингээд яг анзаараад харж ивэл ингээд маш олон их аркан үзэр бууж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ харилцаа бол яалтчгүй ингээд гэр бүл болох ёстой баг байсан харилцаа байна. Тэгээ дээрэс нь Emperor Empress ингээд бууцсан. Одоо энэ хувь тавилангийн ингээд нөгөө хогтрууид ивэлсэн ийм partnership одоо тийм хос яг л ийм нөгөө нэг амьдралын хайн эхнэр нөхөр гэдэг шиг зогтсон. Одоо өөрөөр бол одоо ингээд хэрдүүл soulmate гэдэргээд хийдэж штэ. Яг тийм харилцаа байгаад байгаа байхгүй юу? За эрэгтэй тал бол угаасаа тань руу үйлдэл хийн, таныг бүр хизээж тавьж явуулж чадахгүй. Яа тэгвэл танаас авсан мэдрэмж, одоо танаас авсан тантай хамт байсан бүх үйлдэл энэ хүний хувьд одоо хувь тавилан юм шиг санагддаг. Дээрэс нь амьдралынх нь нэг том мөчлөг, нэг том зүйлд та маш том хувь нэмэр оруулсан. За тэр нь энэ хүний бүр ингээд бодтой та мөнгө төгрөг өгч тусалж дэмжсэн биш. Дэмжсэн ч байж болно, биш байж болно. Нөгөө талаараа одоо энэ хүний харах өнцөг, сэтгэл зүй, оюун ухаан, бодол юу гэдэг ингээд бүх талд нь айгүй сайн нөлөөлсөн тийм хүн байна. Тэгээд сэтгэл зүйн хувьд танаас ингээд бүрэн хамааралтай болчихжээ. Танд ингээд айгүй хэрхэлдэг, танаас бас сурах юм айгүй ихтэй хүн гэж өөрийгөө боддсон байна. Яг өмнө нь харилцаанда сонголтын дунд ирсэн. Тэгээд харилцаагаа цааш нь авч явж би чадах болов уу, үгүй болов уу гэж бодож эргэлздэг байсан юм байна. Яагаад тэгж боддог байсан бэ гэхээр энэ хүний нөгөө нэг амьдралын хувьд нэг хүмүүс нэг юм энийг бол би буруул гэх нэг юм буруу юм бодол байдаг шүү дээ. За би заавал хайртай хүнтэйгээ хамт байхын тулд ийм хийж өгөх ёстой, тийм хийж өгөх ёстой гэдэг ч юм уу. Тэг нэг юм хайрыг нэг юм нэг заавал нэг би ийм юм энд хүнд хийж өгч ич л энэ хүнд хайрлуулна гэдэг ч юм уу. Нэг тийм нэг юм өгөө аваагийн байдлаар хардаг нэг тийм үнцэг байдаг шүү дээ. Энэ бол одоо энэ хувь хүний багаас авсан шарах, одоо нийгмээс авсан шарахтай холбоотой зүйл л дээ. Тэр зүйлээсээ болоод би энэ хүн ингээд өгөх ёстой, хүртэх ёстой юмыг нөгөөч чадахгүй шүү дээ. Би энэ хүн ингээд хангалттай сайн байж чадахгүй штэ гэдэг өнцгөөс л таныг ингэж эргэлзүүлээд байсан болохоос биш. Яг одоо бол таны үн цэнийг бүр асар их ойлгочихжээ. Таньгүй бол байж чадахгүй. Угаасаа энэ хүн л миний хань байсан юм байна гэдгийг аюулсан ойлгосон байна. Тэгээ таныг хизээч тавьж явуулж чадахгүй гэдгээ бүр аюулсан ойлгочих. Тэгээ яг одоо аюул хурдтай үйлдэл хийхээр төлөвлөж байна. Танилуу ямар нэгэн байдлаар таны сошиал хаягуудыг чинь ингээд та ингээд блок хийсэн ч гэсэндээ ингээд одоо хурамч аккаунт идэх ч юм уу, одоо найзынхаа ах дүүгийнхаа аккаунт ч гэдэм үү тэр бүр амар сайн ажиглаж ин л та харж ин л та тэр нэг өдөр угаасаа орж ирнэ гэсэн төлөвлөгөөтэй байна. Энэ за ойрын хугацаанд 8 хоногоос 8-7 хоногийн дотор танилуу бол яалтч үйлдэл хийж холбогдож орж ирэх нэ.
За тэгээд хэлмээр байгаа үгсийг нь харъя энэ хүний. Тэр нэгдүгээр бүлгийг сонгосон хүмүүсийн маань бодож түүхний хэлмээр байгаа үгс нь юу байна? Тэрийг харъя. За энэ би чамруу гэсэн жинхэнэ мэдрэмжээ ингээд барьж авах хэрэгтэй байна гэж юм. За тэгээд энийг манайхан хараад ойлгож байгаа ингээд насан турш хүмүүс маань уншиж байгаа бол танилуу гэсэн одоо ингээд бие махбодын таталцлог болсон маш их байна. Тэгээд тантай ийм зүйл үнэхээр хиймээр байна. Энийг аюул санаж гэж юм. За тэгээд би ингээд айж байна чамаас ингээд татгалзагдах вэ гэхээс айж байна. Ингээд чи ингээд намайг үл тоох вэ? Би чам руу ингээд өчнөө ингээд юм бичээд яасан ч гэсэндээ ингээд чи ингээд хариулахгүй байх вэ гэхээс айж байна гэж бодож байна. Энэ хүн гэхдээ үнэхээр л таныг ингээд явчлаа гэж бодож байна. Тэгэхээр та яг үнэндээ ингээд яг ингээд таны мэдрэмжийг харахаар шүү дээ. Зүгээр л энэ хүнийг айлгая гэхээс илүү за зөвөр ингээд энэ хүн хэрвээ ингээд би түр зайгаа авчихад над руу ирэхгүй бол за зөвөр тэгээд тэр чигтээ яв надад хамаагүй гэсэн байр суурь ингээд тань төс мэдээд байгаа байхгүй. Би хаанаас нь эхлэхээ мэдэхгүй байна. За битэн намайг хүлээгээрээ гуй гэх чинь. За энэ бол энэ хүний жинхэнэ эготой холбоотой ийм энэний өмнөх уншлаган дээр хоёрын зоосод гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр би өөрөө үйлдэл хийх ёстой ч юм уугүй ч юм уу гэсэн нэг тийм баг зэрэг эго харагдаад байна. За яг өстой тэрнтэй л холбоотой. Би ер нь яг ингэж гуйх ёстой ч юм уугүй ч юм уу гэж нэг үе боддог. Гэтэ тэр нь бүр ийм юу биш ээ. Их биш. Нэг бүр нэг хаяа бүр нэг одоо нэг хүнд нэг жоох уур нөхсөн үе гэж байдаг шүү дээ. Бүр нэг тийм үедээ нэг юм эгодо захирагдсан үедээ. I am the man. За би бол их хүн гинэ. За яг энэ бол нөгөө эгоных нь юу гарч ирж байна. Хинч намайг ойлгоогүй. Гэтэ энэ бол яг үнэ. Та бол энэ хүнийг үнэхээр их ойлгож, чиглүүлж бүр тэр ингээд буруу бодол, дадал, зуршил байсан бол тэрийг ингэж 100% өөрчлөх хэмжээнд энэ хүний амьдрал нөлөөлсөн юм байгаа байхгүй юу? Би ганцаардл мэдэрч байна. Чинийг бол маш их ганцаардж байна гэж байна. Би чамайг ашигладаг хин нэгэн байгааг хүсэхгүй байна. Чи надаас илүү хүнийг ер нь хүртэх хэрэгтэй л гэсэн үгтэй. Тэгэхээр энэ хүн өөрийгөө өмнөх харилцаанд танаас доогуур үнэлдэг байсан, дутуу үнэлдэг байсан. Тэгээд хизээч таны хүссэн хин нэгэн болж чадахгүй бах таа гэж боддог байсан. Гэхдээ одоо бол тань руу үйлдэл хиймээр байгаа. Энэ бол өмнө байсан зүйл нь би ойлгохгүй байна. За энэ бол яг нөгөө таны яагаад ингэ гинт ингээд харилцаа холбоогоо ер нь болий гэж уурлаад за эсвэл уурлаагүй ч гэсэн бич болно. Ер нь хоёул ингэ болио гэж шууд хамаг юмсаа блок хийгээд хаяа далга болцсныг ер нь ойлгохгүй байна. Би ингээд хоёрынх нь бүх юм өгн зүгээрээсэн бидтэй гэж нэг жоох нөгөө хөлдөө зан гарч ирж байна. Тэгээд би ингээд бүтэн ингээд ер нь бүрэн бүтэн 100% ингээд чамтай ингээд үнэнч байхыг хүсэж байна. Чамд үнэнч байхыг хүсэж байна гэж юм. Тэгэхээр нөгөө энэ мэдрэмжээ яг үндэ илэрхийлж бас чадахгүй байхгүй юу? Яг үндэ ингээд танд хайртай та ингээд энэ хүний хувьд ингээд бүх зүйлийн бодол санааны хувьд өөрчлөлтсөн хүн байна. Тэгэхэд энийг ингээд илэрхийлж хэлж чадахгүй байгаад байна. Яагаад илэрхийлж хэлж чадахгүй байна гэхээр яг өмнө гарсан өөрийнх нь эго бартам зантай айгүй холбоотой. Энэ хүн бол яг өмнө нь ингээд амьдралаас авч ирсэн шарах юм айгүй ихтэй хүн байна л да. Тэгээд тэндээсээ болоод хүнд ингээд итгэлэн тийм амархан итгэдэггүй. Хүнд бас тийм амархан нээлттэй болчдгоо. Яг өмнө нь ингээд найз нөхдөд харилцаанд ч бэ, хамаатан садан гэр бүлийн харилцаанд ч бэ, айгүй их өөрийгөө нээгээд өөрийгөө зориулаад тэндээс ингээд шарх авчихсан хүн бич болно. За энэ хоёулын авчих. За бидний хоорондын харилцаа үнэхээр гүн гүнзгий гинэ. Тэгээд миний чамтай харилцаа үнэхээр буруу байсан гэж гарч ирж байна.
Тэгэхээр яг өмнө нь ингээд өөртөө чи харилцаж байсан тэр нэг тодорхойгүй байсан зүйлс маань угаасаа буруу. Тэгээд энэ хүн бол үүнийг үнэхээр хүртэх хэрэггүй хүн штэ. Хэрэггүй хүн байсан штэ гэдгийг бол айгуусаа ойлгоцсон байна. Тэгээд дээрэс нь удахгүй энэ хүн маань ер нь холбоо барьж орж ирэх нэ. Холбоо барьж орж ирэхдээ өөрийгөө айгуусаа ухамсарлаж ойлгосон байна. Тэгээд энэ харилцаа холбоогүй байх хугацаанд юу ойлгож ухаарсан. Тэрийгээ ч бас өөрт чинь айгуусаа хэлэх юм шиг байна. Тэгэхээр за нэгдүгээр бүлгийн маань уншлага маань ингээд өндөрлөж байна. Баяртай. Тэгэхээр та бүхэн маань гоё сэтгэлдээр үлдээгээрэй. 2 дугаар бүлгийг сонсон хүмүүс маань уншлагандаа тавтай морил. За тэгэхээр карта хэлгэж харъя. Шившлэг болон зан үйлүүд гинэ. Өөрийгөө аягүй сайн ингээд тордоод түүгээрээ эд шидийг ер нь бүтээгээрэй гэсэн үгтэй. Тэгэхээр өөрийнхөө одоо эргэн тойронд байсан муухай энергийг за нэг гоё ингээл байнтай усанд ордог ч юм уу, тий халуун усанд ордог ч юм уу. Тэгээд өөртөө нэг аягүй гоё юм шившлэг аягүй гоё юм үгээрээ нэг юм зан үйл хийгээд энэ бүх орчин тойрныхоо энергиэс ер нь өөрийгөө цэвэрлээрээ гэж байна. За тэгээд нөгөө хүнийх нь хэлхийг хүссэн үгс нь би цаашдаа хэн байхаа мэдэхгүй байна гэж байна. Тэгэхээр би чиний хайртай хүн байх уу эсвэл өөр шууд л хийж орж ирээд байна. Өөр нэгний одоо хин чи аав эцэг тийм байх уу мэдэхгүй байна гэдэг ч юм уу. Одоо би чиний хайртай хүн байх уу эсвэл би ээжийнхээ сайн хүн байх уу ч гэдэг юм уу. Тийм үг орж ирж байна. За тэгээд тодруулаг картн дээр нь Эмберс гарч ирсэн. Тэгэхээр 2 дугаар бүлийг сонсон хүмүүс маань манай ганц би эсвэл ээж байж болно. Урд нь гэр бүл зохиож байгаад салсан хүмүүс бас байж болох нэ. Тэгээд за ерөнхийдөө ерөнхий нь бол юм байна. Тэгээд энэ сонголтынхаа хүмүүсийн дэлгэрэнгүй ерөнхийдөө харъя. Энэ харилцааны ер нь нөгөө хүнийх нь бодол мэдрэмж юм ямар хуурна тэрийг харъя. Тэгэхээр ерөнхийдөө урд нь амьдрал зохиож байгаад салсан хүмүүс байхan бол энэ уушгийг сонсож болох нь. Тэгээд дээрэс нь за нэг юм би ер нь болохгүй юм биз штэ. Болохгүй харилцаанд орцсон доо гэж өөрийгөө бас жоохон бодож байгаа хүмүүс байвал энэ сонголтын картыг бас болох нэ. Тэгээд дээрэс нь зөвлөгөө картн дээр нь өөрийгөө аягүй сайн ингээд эргэн тойрондох мухаа сүрэг энерги цэвэрлэхийн тулд өөрийгөө ингэж гоё эрчимжүүлж одоо энэ бол нэг талаар ингээд эмэгтэй хүн бол эмэгтэйлэг энерги сэргээх зан үйл хийх, эрэгтэй хүн бол эрэгтэйлэг энерги сэргээх зан үйл хийх ийм зөвлөгөө өгдөг oracle карт баггүй. За ер нь бол энэ харилцаанд яг энэ 2 дугаар сонголтыг сонгосон хүмүүсийн маань ихэнх нь яалтчгүй одоо бодож байгаа нөгөө эсрэг хүүсийнх нь хүн нь цаанаа өөр хүнтэй байж магадгүй гарч ирж байна. Тэгээд хоёрын давхцал бас нэгэн гарч ирж байна. Тэгэхээр яалтчгүй хоёр хүний дунд ч гэдэг юм уу хоёр сонголтын дунд эргэлзсэн байх магадлал маш өндөр байна. За бас л ийм ажлын газрын хамтрагч за нэг төсөл төлөвлөгөөнд хамт ажиллаж исэн. Тэгээ 3 дахь читгээд орж ирсэн. За яалтчгүй энэ харилцаанд бол 3 дахь читгээдийн нөлөө маш их байсан. Гэхдээ
энэ харилцаанд байсан хоёр хүн хоёулаа бие биедээ ямар их татагддаг вэ гэдгийг мэднэ. Бие биедээгээ ямар их зохицдог вэ гэдгээ мэднэ. Ялангуяа энэ харилцаанд байсан эрэгтэй тал нь эмэгтэйдээ гүн үнзгээ дурлсан, гүн үнзгээ хайрлсан. За тэгтээ тэрээ маш их нуусан байна, дарсан байна. Яагаад гэвэл энэ хүнд нэг юм нийгмийн хариуцлага, нийгмийн өмнө, бусад хүмүүсийн өмнө хүлээсэн хариуцлага гэж зүйл байгаа. Тэгээд тэрийг ингээд заавал биелүүлэх ёстой гэдээ бүр ингээд өөрийгөө бүр ингээд хүчээр болиулсан байна, шахсан байна. Гэхдээ одоо ингээд яагаад ч зүгээр байж чадахгүй энэ харилцаанд байсан. Одоо энэ харилцаа холбоог болсон эмэгтэйгээ айгүй их энэ сошиалоор ингээд харж ийн, чагнаж ийн, тагнаж ийн. За бүр өөр хүн амтнаас дундын найз нөхдөдтэй бол найз нөхдөөс нь айгүй их сураг ажиг тавиад ер нь цаа чинь яг яаж чинь ямар хүн маань ч гэдэг юм уу нэг мэдээлэл цуглуулах гэж айгүй их хичээж чинь. За тэгээд өмнө нь энэ харилцаанд айгүй их тэнцвэр алдагдсан байна. Яагаад тэнцвэр алдагдсан бэ гэвэл бас л энэ 3 дахь хүчин зүйлээс хамааралтай. Та бол таны зүгээс одоо яг энэ уншлагыг үзэж байгаа хүмүүсийн зүгээс гэх юм бол яг үндэ зүгээр дундыг баримтлсан гэх юм уу. Энэ хүнний үнэхээр сэтгэлтэй татагдчихсэн зүгээр тэгэнгүүтээ за энэ хүн л гоё хэл бол одоо би ингээд хамт байж байгаа үедээ ингээд бит хоёр л ингээд надтай л хамт байгаа юм чинь ингээд гоё л байлгах чи би энэ хүнийг ингээд сайхан л байлгах чи гэдэг юм уу тийм өнцгөөс харж байж байгаад энэ нь бол тэнцвэр алдагдах гол шалтгаан болсон байгаа байхгүй юу. Яагаад гэвэл та өөрийнхөө хэлхийг хүссэн зүйлийг хүртэл хүн хэлж чадаагүй, мэдрэмжээ хэлж чадаагүй. За энэ дээр нэг юм хүмүүс ингээд байдаг байхгүй юу. Давруу мавруу ингээд энэ харилцааг ингээд цаашаага ингээд гүн үнцгий болгох гүн үнцгий биш одоо нийгмийн хүрээнд хүлээн зөвшөөрөгдөх хэмжээний нэг тийм зүйл хүссэн үү гэвэл бас үгүй байгаа тийм хүмүүс. Зүгээр л юу хүссэн бэ гэхээр эсрэг хүснээсээ зүгээр л нэг тийм үнэхээр таалагдж байгаа юм уу, үнэхээр л хайртай юм уу, за хайртай бол болоо цаашаа илүү дутуу юм хүсэхгүй ч гэдэг юм уу, нэг тийм хялбархан үгний энгийн юм хүссэн байхгүй. Жоох нэг тийм сэтгэлийн үг гэдэг юм уу. За тэгэхэд нөгөө хүн нь яасан гэдгсэн чинь би энэ сэтгэлдээ ингээд үгээр илэрхийлж юм бол би энэ дээр ингээд хариуцлага дуунчих үү дээ. Энэ хүн надаас илүү юм хүсчих үү дээ ч гэдэг юм уу. Бас нэг энэ хүний дотор нэг тийм айдас байсан байна. Тэгэд одоо энэ харилцаагаа ингээд бүр ингээд өөр өнцгөөс харах гэж маш хичээж байна энэ хүн. Тэгээ өөр өнцгөөс өмнө нь энэ хүн ингэдэл байсан байна л та. За окей би энэ хүнтэй айгүй гоё байна. Гоё ингээд бит хоёр ингээд цогцож जैन, сэтгэл зүрхний хувьд цогцож जैन, бит хоёр хамт байхаараа бие махбод сэтгэл санааны хувьд ингээд айгүй гоё тааламж таашаал авч чадчихна. Гэхдээ энэ хүн чи яг ингээд бодтой одоо миний ингээд хамтрагч биш шүү дээ, хань биш шүү дээ ч гэдэг юм нэг тийм айгүй муухай бодол бас байсан байна. Одоо нэг муухай гэх юм чи сайшаа юм дээ. Өөрийгөө дарах гэж хичээсэн гэх юм уу. Албаар нэг тийм мэдрэмжээ логик төвшөнд дарахыг хичээсэн. За тэгээд одоо ингээд тийм гүн хүнзгий харилцаа байхгүй, гүн хүнзгий харилцан яриа байхгүй болцсон нөхцөлд энэ хүн яасан бэ гэхээр харилцаагаа өөрөөр харж эхэлсэн. Би үнэхээр тэр хүнд хайртай байсан юм байна. Би үнэхээр тэр хүнд гүнзгий татагдчих байсан юм байна. Ер нь бол шал өөр байсан юм байна. Бид хоёрын ингээд бүх зүйл зогцдог байсан юм байна. Энэ харилцаа чи яг үн ийм учиртай байсан юм биш үү? Гэж харилцаагаа шал өөрөөр харж эхэлсэн байна. Миний хувьд бол яг хэлэхэд энэ харилцаанд байгаа манай одоо эмэгтэй тал зүгээр л энэ чигээр нь харилцаагүй энэ хүнийг эргэн эртэл нь ингэж явуулах нь зүгээр. Ягаад гэвэл энэ хүнийг ингэж харилцаанаас ойлгохтол ганцаараа байх шаардлага аюу хэрэгтэй байхгүй. Тэгэд энэ хүн айгүй их мэдрэмжээ дардаг, нуудаг. Өөрийнхөө хэлхийг за энийг бол одоо энэ уншлагыг сонсож байгаа хүмүүс бол баг өөрсдөө бүгд мэдж байгаа, анзаарсан ч баг. Хэлхийг хүссэн зүйл аюу их байдаг мөртлөө хэлж чаддгүй, ярьж чаддгүй, ярилцаж чаддгүй. Танаас ямар мэдрэмж авдгийг, гайхалтай сайхан гоё мэдрэмж авдаг уу? За авдаг. Гэхдээ тэрийг хэлж чадахгүй. За би ингэж хэлчих юм бол надаас илүү юм хүсчих болов. Би тэгээд энд нь хариуцлага хүлээж чадахгүй штэ гэд өөрийгөө аюу барьдаг байхгүй юу?
Үүнээсээ болоод энэ харилцаанд аюу их тэнцвэр алдагдсан байна. Тэгээд тэг яг одоо ингэж харилцаа холбоогүй байгаа гэхээсээ илүү бас л нэг тийм зүгээр л нэг минь тустай тэгээд цаашаа бүр ингэж урдных шигээ гүнзгийрүүлээд яах юм бэ? Одоо ингэж болий гэд би нэгэ нэг юм хараад ажигласан байдалтай л байгаа юм шиг харагдаж байна. За тэгээд энэ хүний зүгээс хэлхийг хүссэн үгсийг нь харъя. Зүрхэнд чинь юу хэрэгтэй, юу сайн байна, тэрийг л хийгээрэй. Ой гэж байна. Тэгэхээр яг магадгүй танаас ямар нэгэн үйлдэл бас хараад байна л да энэ хүн. Үнэхээр надад хайртай бол ингээд над руу нэг үйлдэл хийчихсээ. Тэгвэл тэр нь бүр л ингээд сэтгэл татан надад санагдах юмсан ч гэдэг юм уу шууд нэг тийм юм орж ирлээ бас. Би яг одоо чамтай ярилцаж чадахгүй юм гинэ. Тэгэхээр энэ нөгөө нэг энэ хүний маань одоо ингээд нөгөө завсарлага зай аваад өөрийнхөө одоо энэ хангидментийг таарчлаа л та. Энэ харилцаагаа өөр өнцгөөс хараад ингээд айгуусан бодох хэрэгтэй байна гэж байна. Намайг битээ хүлээ гуй. За би энэ өмнөх нэгдүгээр бүлгийн уншлаган дээр гарч ирсэн картууд яг гарч ирэх юм одоо сайн холио болох гэж байгаа. За энд нэг доош руу нэг карт уншаа. За энэ авч. Энэ хайр үнэхээр галзуу байна гинэ. Тэгээ миний амьдрал яг одоо үнэхээр замбраагүй болчиход байна. Тэгээд өвдөлттэй дурсамжууд гэж юм. Тэгэхээр энэ хоёр бол яг энэ картын бүрэн уншлагатай яг таарч байна. Энэ хүн тантай уулзраад тантай байснараа яг юу ухаарсан бэ гэхээр за энэ угаасаа яалтчгүй 3 дахь читгээд энэ харилцаанд нөлөөлсөн зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүн яг юу мэдэрсэн бэ гэхээр би яг өдийг болтол за муухайгаар эхлээд нэг хүнтэй хамт байсан бол би яг ямар хүнтэй хамт байгаад байсан бэ? Би яг жинхэнэ чин зүрхний намайг мэддэг, намайг таньдаг тийм хүнтэй хамт байсан уу? Би юу нэг хайраараа хүнтэй суусан ч гэдэг юм уу тий. Айгүй олон асуултын хүн өөртөө асуух хэрэгтэй юм болсон юм. Бичдэг карт дундгал. Тэгээд тоо хоёрын дундуур ингээд хоорондоо ингээд ялч хэлж чадаагүй айгүй их зүйл байх шиг байна юм. Миний картууд бүгд ингээд савж унаад байгаа байхгүй. Чамаа бодхоо зогсоод чадахгүй байна гинэ. За тэгээд би яагаад ингэж мэдрээ байгаа юм бэ? Би бол эр хүн штэ. За энэ бол энэ хүнийх нь одоо амьдралаа яг одоо харж явмаар байна гэсэн эготой давхж जैन. Тэгээд би чамтай үнэнч баймаар байна гэж байна. Үнэхээр өөрийнхөө мэдэрч байгаа зүйлийг би үнэхээр чамд хэлмээр байна гэж байна. Би яагаад ингэж чамаас явж чадахгүй аав юм бэ гэдээ өөртөө тэмцэлж जैन л та энэ хүн. Тэгээ чамтай харьцаж байсан харилцаа маань үнэхээр ингээд буруу байсан. Би чамд бол үнэхээр хатуу хандсан л гэдэг утгатай үг юм. Ер нь бол хүүхэд насны траума нэ. Тэгэхээр энэ хүн хүүхэд наснда айгүй их бас буруу хайр гэдэг зүйлийн талаар айгүй их буруу мэдрэмж, буруу зүйл одоо авсан. Тэгээд үүнээсээ улбалаад хосны харилцаа, хайр гэдэг зүйлийг айгүй буруу ойлгодог. За тэгээд үүнээсээ болоод одоо байгаа амьдралдаа хүртэл хүлэгдчихсэн байж болно. За энэ дээр энэ хүн ойрын хэд хоног хүнтэй гүн үнсгийн харилцан яриа ярихаар ч юм уу эсвэл одоо ойрын хоног холбоо барих уу, эргэж ирэх үү гэж харъя. За энэ уншлагыг сонсож байгаа хүмүүс маань за би яг карт
Гэхдээ бууж ирсэн зүйлийг уншиж байгаа шүү. Гэхдээ энэ ирээдүй бол өөрчлөгдөж болно. Маш олон одоо байгаа амьдрал, одоо байгаа тогтвор суурьшилтай гэр бүл байд юм уу, юу байдгийг нөхцөл байдал энийгээ авч үлдэх гэж хичээсэн айгүй их энерги харагдлаа. Тэгээд танд хэлээгүй зүйл маш их байгаа энэ хүнд. Гэхдээ энийгээ яг энэ чигээр нь аваад өөрийнхөө амьдралыг авч үлдэх гэж шийдсэн энерги байна. Яг тэгвэл бүр Emperor араас нь King of Pentacles энэ хоёр бол маш гэр бүл төвтэй төвийг илэрхийлдэг хоёр карт байхгүй юу? Emperor бол маш юм эготой, бардам, тэгээ дээрэс нь гэр бүл ингээд бүх юмаа ингээд бүр чанд одоо нөгөө эцгийн эрхт ёс гэж байдаг шүү дээ. Яг тэгж авч явах гэж хичээдэг тийм энерги. Араас нь King of Pentacles гарна гэхээр тогтвор суурьшилтай зүйлд дуртай. Ямар нэгэн наашаа цаашаа савлсан тийм зүйлд өөрөө анханасаа холбогдсон ч гэсэндээ тийм байх гэж хичээхгүй тийм байх ёсгүй гэж боддог хүн байгаа. За тэгээд хувь тавилангийн хүрд гарч ирсэн. Тэгэхээр энэ харилцааг хүчээр ингэж юу дуусгая гэсэн бодолтой байх шиг байна. За тэгээд гэхдээ нэг үний имийг хэлэхэд энэ хүн бол тань сэтгэлтэй, юу сэтгэлтэй. Тэгээд дээрэс нь энэ хүний зүгээс хэлхийг хүссэн зүйлс маш их байна. Гэхдээ тэрийг хав дараад танд ер нь бол хэлсэн ч ямар ч шаардлагагүй гэж үзэж байна. Яг бол одоогийн байгаа миний байр суурь, миний гэр бүл үнэхээр ингээд бат бөх гэхин цаашаа яг ингээд тогтцсон миний амьдралын хэм маяг. Тийм болохоор би энийг бас нураамааргүй байна гэж хэлхийг хүсэж байгаа шиг байна. Тэгээд зүгээр л энэ чигээрээ ингээд тусынхаа амьдралыг тусынхаа ингээд мөрөө хөөгд явах нь аль алинд нь хэрэгтэй сайн зүйлээ гэж бодож байна. Уг нь ингээд өөрийг чинь миний одоо юу вэ хамгийн сайхнаар ингээд үслэх юм бол одоо миний сүнсний хань, сүнсний хамтлагч жинхэнэ л миний хань болох ёстой хүн гэж хардаг. Тэгээ одоогийнх нь амьдралынх нь байр суурь үүнээсээ ингээд гарч чадахгүй, холдож чадахгүй тийм байдалтай байх шиг байна. Тийм. За 2 дугаар бүлгийг сонссон хүмүүсийн маань уншлага ингээд өндөрлөж байна. Тэгэхээр та бүхэн маань сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд ирээдүг гэдэг бол үргэлж өөрчлөгдөж байдаг зүйл. Тэгэхээр би ингэж хэллээ гэж заавал энэ хүн холбогдохгүй тийм байхгүй гэсэн зүйл бол байхгүй. Энергиэрээ, үйл явцаараа, үйлдэлээрээ үргэлж өөрчлөгдөн. Тэгэхээр та бүхэн маань битгий бас эмзгээр хүлээж аваарай. За 3 дугаар бүлгийг сонссон хүмүүс маань уншихандаа тавтай морил. За тэгэхээр хөзрөө дэлгэж харъя. За зөвлөгөө Oracle card-ын дээр маань бол focus your energy on one thing. Нэг зүйл дээр л анхаарлаа төвлөрүүлээ гэж гарч байна. Нөгөө хүний зүгээс эхлэхийг хүсэх юм бол энэ бүхэн дуусчихсан уу гэж гарч байна. Тэгэхээр Four of Cups дэлгэрэнгүй нэмэлт картн дээр нь гарсан байна. За тэгэхээр энэ харилцааг дуусгах шийдвэр дуусгах гэхээсээ илүү энэ харилцаанаас түр завсарлах авах шийдвэрийг манай эмэгтэй тал гаргасан байна. За тэгээд дээрэс нь эмэгтэй тал яагаад энэ шийдвэрийг гаргасан бэ гэхээр манай эмэгтэй талын одоо хийсэн үйлдэл, хэлсэн үг энэ харилцаанд бүх гаргаж байсан хүчин чармайлт тэр бүх зүйлийг эрэгтэй тал нь тухайн үедээ айгүйх үнгүүдүүлж исэн байж болно, үл тоож исэн байж болно. За тэгээд үнэхээр залхаад би энэ харилцаанаас ерөөхдөө өөрийгөө хамгаалаад түр завсарлага авъя, гарыг гэсэн шийдвэр гаргасан байх маш өндөр магадaltaй байна. За нөгөө талаар маш энэ бүлгийг сонгосон хүмүүсийн маань цөөхөн хувь нь
чиний араас одоо таны араас ямар нэгэн эрэгтэй маш гүйсэн байна. За тэр үед бол танд маш олон сонголт байсан. За тэгээд тэр дундаас сонголтоо хийж чадахгүй энэ эрэгтэйг за нэг муухай харилцаж жоохон тэнэгтүүлж чаад гэдэг ч юм уу тийм. За тэгж жаад энэ харилцаанаас за ер нь болиё гэсэн шийдвэр гаргасныхаа дараа энэ эрэгтэйгээ гинт бодоод үгүй надад нэр ийм л зан гаргадаг байсан шүү дээ. Би яагаад ингэж ийм муухай зан гаргачих вэ? Би яагаад энэ эрэгтэйг гомдооч вэ? Одоо ингэж намайг уучлах болов ч гэдэг юм уу? Одоо ингэж намайг ингэж хүлээж авах болов ч гэдэг юм уу? Бас тийм нэрийг бас харагдчихээн. За ерөнхийн таарч ивэл цаашаа үргэлжлүүлээд уншлагаа сонсорой. За тэгээд ерөнхий тэр хүнийх нь бодол мэдрэмж болон тэр харилцаанд яг юу болоод байсан талаар харъя. Хэдгээр бүлэг сонсон хүмүүсийн маань харилцаанд юу болоод байсан бэ? За энэ маш сонирхолтой юм болж байна манайхан заяа. Манай 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүсийн маань штэ энэ харилцаа дуусна уу гэдэг картн дээр яг энэ дид гарч ирсэн чинь энэ харилцаа ингээл дуусч байгаа мó гэж асууж байна. За энэ манай үзэж байгаа талаас ч байж болно, бодож байгаа хүнийхэн талаас ч байх магадлал өндөр юм. Тэнгүүд энэ харилцаа яасан бэ гэхээр би бинийг их таталцал мэдээж өндөр байсан байна. За дээрэс нь эмэгтэй талаас гэхээс илүү нь штэ эрэгтэй талаас эмэгтэй рүүгээ чиглэсэн одоо хүсэл сонирхол маш их тийм passion одоо тийм таталцал desire одоо юу ч гэдэг тэр бүх зүйл бүр үнэхээр ингээд аимшигтай их байсан байгаа даахгүй юу. За тэгсэн чинь яасан бэ гэхээр штэ энэ нэг юм хүний нууц харилцаа нэг нь гэр бүлтэй байсан байж таарсан өөрийгөө нууц гэдгийг мэдсэн тэр нь ил болсон гэж нэг тал дээр гарч ирж байна. За үүнээсээ болоод маш их сэтгэл готролд орсон, шөнө орой нойргүй ондог болсон, айдас давтсан, сэтгэл зүрхэн шархалсан гэж гарч ирж байна. За би энийг штэ аль тал нь гэдгийг энэ манай хүний одоо манай энэ уншлагыг үзэж байгаа хүмүүсийн бодож байгаа хүнэнч байж магадгүй. Нэг үнэн айгүйх олж мэдсэн. Тэгээд тэрнээсээ болоод айгүйх шархалсан, шаналсан байна. За манай үзэж байгаа талч бас байх боломжтой байна. Гэхдээ аль тал нь сэтгэл зүрхээ ингээд хашаад хороод би ингээд нуугдчихъя гэсэн чиг үнэхээр чадахгүй байна. Үнэхээр маш олон ингээд мөрөөдөл байна. Бүр зарим тал дээрээ бүр зүгээр л суун гэд чигээрээ бүр ботсон хүн байна. Энэ хүн л одоо би энэ хүнтэй л суун, энэ хүнтэй л үерх нь. Энэ хүн л одоо миний ингээд ийм одоо ийм хань болж болно гэдэг ч юм уу тий. Ботсон байна. Тэгэхэд ингээд хоёр талд айгүй их бас гүйсийн нэр харагдаж байгаа хгүй юу. Энэ яалтчгүй манайхан энэ уншлагыг үзэж байгаа хүмүүсийн ихэнх нь эмэгтэй хүмүүс байвал одоо Oracle хүзэр дээр хүртэл яг ингээд гарсан штэ зөвлөгөө картн дээр нэг зүйлд энерги төвлөрүүлээ гэд яг энэ гарч байна. Тэгэхээр энэ уншлагыг үзэж байгаа эмэгтэй тал одоо энэ харилцаанд байгаа эмэгтэй тал маань яг үнтэй хоёрын дунд гүйсэн хүмүүс байсан байна.
За ингэж явж байгаад эрэгтэй талаа гомдоосон байна. Яг одоо харилцаа холбоогүй байгаа энэ нөхцөлд энэ харилцааны эрэгтэй тал нь айгүй их ганцаардж чинь хоосорсон мэдрэмж авч чинь зүрх сэтгэл нь бүр маш их шаналсан байна, өвдсөн байна. Яагаад надад ингэж хандж байгаа юм бол би яг ямар буруу юм хийсэн юм бэ гэж айгүй гутарч чинь шөнө өрөө нойргүй анж чинь дээрэс нь тань руу үйлдэл хиймээрэн тэгээд айгүй их ялагдсан юм шиг мэдрэмж авч чинь. Гэтэ тань руу хизээч үйлдэл хийж чадахгүй байна. Яагаад гэвэл энд эго гэхээс илүү энэ харилцаанд байсан хүмүүсийн эрэгтэй тал нь тийм ч амар сүртэй эготой хүмүүс биш баха. Мэдрэмжээ илэрхийлждэг, хайртай бол хайртай гэдгээ илчдэг. Яг хөө гим нь хүүхэд шиг хүмүүс байна. Айгүй их юм төсөөлж боддог, мөрөөдлөө ярьдаг, тантай хуваалцдаг. Тийм хүмүүс байсан байх айгүй их боломжтой байна. За тэгээд хоёр талд гүйж байгаад алинчгүй хоцорсон гэхин ч бас хайшин ерөнхийдөө би ийм буруу зүйл ер нь хийж болохгүй штэ. Ер нь лайлай гэд бас энэ харилцаа хаяад явцсан хүмүүс бас байгаад байгаа байхгүй юу? Орхиод явцсан хүмүүс байна. Тэнгүүд одоо энэ таны бодож байгаа эрэгтэй тал бол үнэхээр бүр ингээд гомдчихжээ, бүр цөхөрч, бүр үнэхээр зүрх сэтгэл нь бүр шаналж, бүр яагаад л гэдэг юм. За хэрвээ энэ харилцаанд байсан хүмүүсийн эрэгтэй тал нь хоёр туулаа хөөж байгаад энэ харилцаагаа үгүй хийсэн бол яг одоо юу надад үн цэнтэй байсан бэ гэдгийг ухаарад маш их зүрх сэтгэл нь шаналж чинь өөрийгөө бүр ингээд зүвх чинь хараад чинь айгүй их ганцаараа өөрөө өөртөө тэмцэлдэж байна. За нэг ийм нэр байна. За тэгээд одоо хүнийх нь хэлхийг хүсэж байгаа үгсийг харъя. За би яг одоо ингээд замын голд ингээд өөртөө тулалдаж байна. Одоо энэ зүйлтэй тулалдаж байна. Би ингээд цаашаага явах уу эсвэл энэ харилцаагаа авч үлдэх үү гэдэгтээ аягүй их тулалдаж байна, хичээж байна. Ганц би байх нь ингээд аягүй амар юм аа. Харилцаа холбоотой ингээд харилцаанд байх нь аягүй их ажиллагаа хэцүү байна гэж байна. Яалчгүй энэ хоёрын зоосны энерги энэ дэр гарч ирж байна л та. Гэтэ би энийг яг тэр хүний гэхээс илүү бас таны өнцгөөс их харж байна. Та бас тэгж бодож иж магадгүй энэ харилцааг аваад хамт ингээд аваад урагшилсан дээрөө эсвэл энэ харилцаанаас гарсан дээрөө гэж. За би чамайг орлуулах гэж аягүй хичээсэн. Гэтэ энэ бүх ингээд бүтэхгүй байна. Ягаад гэвэл би чамд галзуурлаа хайртай. Тэгээд би энэ бүхэнтэй тэмцэж байна. Би тэгтээ энийг ингээ хувь тавилан гэдгийг мэднэ гэж байна. Тэгээд би ингээд ямар ч аз жаргалгүй байна. Яг одоо байгаа харилцаанда тэгээд би чамгүйгээр үнэхээр ингээд яахаа мэдэхгүй одоо ингээд ер нь муухай байна гэсэн л үгтэй. Тэгэхээр энэ харилцаанд байгаа хүмүүсийн маань нэг тал нь ялцчихгүй одоо гэр бүлтэй. Тэгээд хоёр хүний дунд гацсан тийм байж болно. За энэ харилцаанд байгаа одоо эрэгтэй тал нь ялцгүй ингээд нэг зүйлд анхаарлаа төвлөрүүлж суулж чадахгүй хоёр хүний дунд эргэлдэж байгаад алдсан энерги мэдрэгдэж байна. За тэгээд алдсныхаа дараа ингээд айгүй харамсаж байгаа ингээд тавьж явж чадахгүй байгаа энерги юм. Айгүй ингээд савлаатай. Тэгээд бүр ингээд яалцгүй ингээд өнөө маргаашгүй бүр үйлдэл хийгээл ингээд танд холбогдоод ороод ирмээр байгаа байхгүй. Тэгээд айгүй хүсэл тэмүүл байна бүр ингээд яах гэдэг юм бэ? Би чамайг ингээд дандаа ингээд одоо чиний сошиал хаяг маяг чи ингээд дандаа чеклж байгаа гэдэг сталкер гэдэг. Айгүй их тагнуулд чинь бүх зүйлээс чи ингээд харж гин гэж чинь. Тэгээд гэр бүл маань чамайг зөвшөөрөх эсхийг би ингээд мэдээгүй. Мэдхгүй байна. Гэр бүл маань чамайг зөвшөөрөх эсхийг гэж байна.
Тэгээ чиний дуу хоолойг би санаж байна. Инээд чинь санаж байна. Чиний ингээ хошин мэдрэмж, чиний надад хүрдэг байсан. Тэр бүх зүйлийг би санаж байна. Тэгээд би одоо яг өнөөдөр энэ мэдрэмжэндээ бүр живжээд байна гэж байна. За тэгээд надад ийм энэгшл одоо хүн амьд таягдах ийм тал дээр ийм айдас байдгөө. Тэгээд одоо би ингээд ганц би эцэг тэр өссөн ийм одоо ингээ хүүхэд насны тэгээд миний одоо хүүхэд насны дурсамжил айгүй ер нь бол муухай онцгүй л гэдэг юм. Тэгээд энэ тал дээр би шавхтай гэж байна л та. Би яг одоо ингээд ямар ч хамаагүй юм шигээр ингээд бүх зүйлийг өнгөрүүлж байгаа. Гэхдээ ингээд энэ бүх зүйл эсрэгээрээ би ингээд ер нь бол чамд ингээд баг зэрэг доондох шинжтэй болсон гэж. Энэ бол яг нөө одоо тагнуулдад байгаа юм тэл амиг таарч юм л та. Өдөр болгон ингээд аккаунтыг чи ингээд хараад өдөр болгон ингээд сошиал хайгийг чи ингээд харж байгаа. Нэг өдөр харахгүй болоод ингээд бэж чаддаг ч юм уу. Энэ одоо бүх уншлаган дээр гарлаа. Намаа битгий үлээгээрээ гээд яг өнөөдрийн энэ уншлагыг сонсож байгаа эсвэл хүмүүсийн маань одоо нийт нөгөө бодож байгаа хүн айгүй л тийм эготой өөртөө зөрчилдсөн л хүмүүс байна л та. Нэг болохоор намаа битгий хүлээгээрээ гिचээд би яагаад ингэж мэдрээд байгаа юм бэ? Би ингэ чам тайртай, би чам руу очимоор байна гэсэн энерги өгдөг байхгүй. За тэгэхээр ерөнхийдөө юм байна. Одоо тэр хүн ер нь ойрын хэд хоног ч юм уу, ойрын хэдэн сар одоо ойртой ерөнхийдөө холбоо байрж орж ирэх үү гэдэг талаар харъя. Өөдөө маш хөөрхөн товчхон. Яа. За энэ хоёр хүчээр гоц дээшээ хараад. Ер нь бол таныг л хүлээсэн энерги байна. Энэ хүн яг үндэ нэгдүгээр энэ харилцаа дуусгахыг хүсэхгүй байна. Хамгийн эхэлж гарсан энэ Oracle card нэр харагдсан шүү дээ. Энэ бүхэн дуусчихсан юм уу? Ингээд одоо энэ бүх ингээд дуусч байгаа юм уу гэж асуугаад байна. Танаас асуугаад байна. Танаас айгүй үйлдэл хараад байна. Хоёрдугаар гэх юм бол энэ хүн ямар нэгэн байдлаар тань руу үйлдэл хийж орж ирэх юм бол татгалзагдах би одоо намаа ингээд шууд ингээд cancel хийчих вэ, сендчих вэ, ингээд орхиод цаашаа явчих вэ гэдгээс айгүй хайж байна. За энэ бол нөгөө нэг тэр нөгөө abandonment issues гэд гарч ирсэн шүү дээ. Одоо ингээд нөгөө хин нэг нь ингээд хаягдах айгүй хайцтай энэ гişлийн нэг юм асуудалтай юм байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр хэрвээ миний зүгээс өвлгөө гэх юм бол та үнэхээр хүсч байвал та өөрөө энэ хүн лүгээ үйлдэл хийхээрээ байна. Энэ хүн бол өөрөө үйлдэл хийн гэхээсээ илүү танаас айгүй үйлдэл харж байна. Танаас л ерөөд үйлдэл хараад байна. Тэгэд энэ бүх харилцаа яг үндэ өөрөө бол дуусахыг хүсэхгүй гэсэн мөртлөө үйлдэл хийхээс айгүй их юм айж байгаа айдастай юм байна. За ингээд 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань уншлага мэдээ дуслаа. Тэгэхээр та бүхэн маань сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд баяртай. За 4 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань уншлагандаа тавтай морил. За карта харж үзье. Би чамайг ойлгогч болоосой гэж хүсэж байна гэж байна. Тэгэхээр энэ чигээрээ л яваарай, чи чаднаа гэж Oracle card гарсан байна. Нэмэлт тайлбар дээр Queen of Swords. Тэгэхээр за энэ харилцааг манай эмгтэй тал өөрөө дуусгахыг
ерөөхдөө дуусгах шийдвэрийг эмэгтэй талаас гаргасан байх магадлал маш өндөр байна. Тэгээд эрэгтэй талаас хэлхийг хүссэн үг нь гэсэн чинь би чамайг ойлгодог ч болоосой гэж хүсэж байна гэсэн байна. За тэгээд зөвлөгөө картн дээр нь энэ чигээрээ яваарай. Чи чаднаа гэсэн карт гарсан байна. Тэгэхээр хэрвээ энэ харилцаанд байсан хүмүүсийн маань эмэгтэй талын найралцаг дуусгах шийдвэр гаргаад ерөөхдөө явсан бол за энэ картыг ингээд ерөнхий уншлагаа цаашаа үргэлжлүүлээ сонсорой. Тэгэхээр одоо энэ картын харилцаанд яг юу болоод байсан бэ? Нөгөө хүнийх нь бодол мэдрэмж нь яг юу байсан бэ гэдгийг ерөнхийдөө харъя. За манай энэ 4-р картыг сонгосон хүмүүсийн маань ихэнхэн гэж хэлэхэд ч бас хайшин бас л юм гэр бүлтэй хүмүүс байсан юм шиг харагдаж байна. Эсвэл цаана найз залуутай аль биесны харилцаатай байсан хүнтэй хүмүүс байсан байх шиг байна. Одоо энэ бодож байгаа хүнтэйгээ харилцаагаа яагаад болсон бэ? Түр хугацаанд завсарлага авсан бэ? Эсвэл харилцаа болсон бэ гэхээр хоёр сонголт байсан. Ерөнхийдөө хоёр сонголтын донд гацсан байна. За нэг залуу нь бол үнэхээр амьдралын боломж болцоотой, мөнгөтэй бол мөнгөтэй, төрхтэй бол төрхтэй, найдвартай, төшөг тулгуур болсон хүн шиг санагддаг. За нөгөө залуу нь бол олонний хараанд өртсөн гадаад байдал одоо царайц би хааны үед үнэхээр бүр ингээд магашгүй сайхан залуу хинч харсан үнэхээр одоо сайхан гэдэг ч юм уу тийм хүн байсан байна. Олон хүний одоо олон эмэгтэй хүмүүсийн хайрыг татсан ч гэдэг юм уу. Нэг залуутай нь та оюун бодлын хувьд их сайн зогцдог, яриа нийлдэг, хамт байх үедээ марцганахтаа марцганаад одоо яадаг чинь тоглохдоо тоглоод их сайн таардаг. Нөгөө залуутай нь сэтгэлийн хувьд их сайн зогцдог. За би ингээд шууд хүзэр дээр гарсан юмыг л одоо ингээд шууд уншаад хэлж байгаа шүү манайхаа. Тэгээд ойлгоорой. За энэ харилцаанд байсан та эсвэл нөгөө хүн чинь гэр бүлтэй байсан байна. За тэгээд харилцааг ерөнхийдөө болох шийдвэрийг та гаргасан. Гаргахдаа бүр гинт гаргасан. Энэ харилцаа ямар ч асуудалгүй зүг зүгээр явж гисэн байна. Та өөрөө болиоч гэж хэлээгүй. Эсвэл харилцаанд багаар хүрж байгаад ч юм уу тийм юм болоогүй. Зүгээр л аятайхан урсгалаараа явж байгаа. Та зүгээр л нэг өдөр одоо блок хийдэг ч юм уу зөвл нэг өдөр харилцаа болиё гэж болцсон байна. Яагаад гэдэг юм тодруулаад хараад та. Илүү зүйл хүсэж байсан гинэ. Энэ харилцаанд ямар ч тэнцвэр гэж байхгүй шүү дээ. Тэгсэн мөртлөө энэ харилцаа цааш нь явуулаад байх юм бол гэр бүл болмоор санагдаад байсан. Хамт баймаар санагдаад байсан. Үнэхээр сэтгэлийн хувьд бүх зүйлийг энэ хүнд өгмөр байсан. Бас энэ хүнээс авмаар байсан.
Энэ хүнтэй үнэхээр сайн таардаг, тохирдог байсан. Бие махбодын хувьд ч гэсэндээ таталцал маш их байсан. Би илүү зүйл хүсэж байсан учраас өөрийгөө одоо хязгаарлахаас өөр аргагүй болсон гэдэг ийм юм уншигдаж харагдаж байна. За энэ харилцаанд байсан эрэгтэй тал нь ч гэсэндээ яг одоо тань руу үйлдэл хийгээд би бүр ингээд шууд энэ нөгөө үйлдэл нь орж ирээд энэ шууд үйлдэл хийгээд аягүй их орж ирмээр байгаа. Танд маш их зүйлийг өгмөр энэ зориулмаар байна. За энэ тал дээр ингээд 6-гийн зоос энэ хоёр ингээд 6-6-гийн давхцал гэхээр танаас маш их зүйлийг авсан гэж боддог. Тантай уулзраад бүх зүйл нь өөрчлөгдсөн гэж боддог. Тэгээд энэ бүх хийж чадаагүй байгаа зүйлээ танд зориулж өгмөр байна. Энэ харилцаанд байсан хүмүүсийн эрэгтэй тал нь шүү. Эмэгтэй талдаа маш их зүйлийг яг одоо зориулж өгмөр байна. Гинт танилга холбогдож орж ирмээр байна. Яг тэгвэл та хоёроо штэ би биентэйг аягүй сайн зохицдог. Хоёрын зоос яг сонголтын хүзэр гэдэг ч гэсэндээ бодит амьдрал дээр яг ингээ бодит бие махбодын хувьд одоо санхүү мөнгөний хувьд за тэгээд сэтгэл зүрхийн хувьд ингээ бүх зүйл дээр маш ингээ зогцдог хүмүүс байсан байгаа байхгүй юу. За нөгөөдөөр энэ уншлагыг үзэж байгаа хүмүүс маань бүр суугаад салсан хүмүүс байж болно. Суугаад түрхэндээ хоёр тишээ болчихсон хүмүүс байж болно. Бүр хоорондоо ингээ албан ёсоор бүр суусан хүмүүс илж шүү. За тэгээд суугаад хоёр тишээ болчихсон. Тэгээд хоёр тишээ болоод завсарлага авсны дараа энэ харилцаанд байсан эрэгтэй тал нь би урд нь яг үүндээ хангалттай зүйл эмэгтэйд зориулж чадаагүй юм байна. Би одоо зориулмаар байна гэдэг нэр гарч ирж байна. Яаж ч би энэ хүнд ингээд бодит зүйл хийж өгмөр байна. Энэ хүнтэй би ингээд ямар нэгэн зүйл бодитоор мөнгөнд тусламжч байд юм уу? Эсвэл одоо юу гэдэм материалын зүйлийн хүнд өгмөр байна. Бүх зүйлийг зориулмаар байна гэсэн нэр гарч ирж байна. Тэгэхээр энэ хүн бол одоо яалтчгүй тантай бас холбогдно. Тантай холбогдохдоо бүр танд ингээд ямар нэгэн зүйлийг зориулж өгмөр байна. Тэгтээ тантай одоо ингээд сошиалор ч юм уу гинт холбогдоод чат бичээд ороод ирж магадгүй эсвэл утсаар залгаад ярьж магадгүй байна. За тэгээ залгаад ярихдаа ингээд удаагүй ерөнхийдөө танд ямар нэгэн зүйл зориулж одоо бэлэгч гэдэг юм уу бүр тийм өгшинжтэй байна. За одоо тэгээд хэлхийг хүссэн хүн харъя. Би өөр хүн байсан ч болоосаа гэж хүсэж байна гэж энэ тэгэхээр энэ яалтчгүй өмнөх харилцаандаа би ингээд яалтчгүй чамтай ингээд өөрөөр харьцанч болоосаа чамд өөр ингээд зүйлийг зориулсан ч болоосаа гэж хүсэж байна. За ингээд насны хүрсэн хүмүүс маань уушчвал маш их одоо бэлгийн хүсэл байна. Тань руу чиглэсэн таныг маш их хүсэж байна. За тэгээд би ингээд ямар ч гаднаа ингээд хамаагүй юм шиг жүжиглж байна. Гэхдээ яг үүндээ би ингээд чамд донцсон, чамайг бодохгүй байж чадахгүй л гэсэн үгтэй. Ер нь бол ингээд миний мэдрэмж бол яг эсрэгээрээ байна. Чамд ингээд донцсон. Битээ намайг хүлээ. Энэ бүр ингээд энэ дөрвөн уншлаган дээр энэ хүзэр дөрвөлн дээр гарч ирлээ заяа. За би яагаад энэ би өмнөх уншлаган дээр би за ийм амар эготой хүмүүс үзүүлээд байгаа юм болов гэсэн чи би одоо ойлголоо. Энэ уншлагыг үзэж байгаа хүмүүс амар эготой хүмүүс байна. Бүгдөө хизээч би энэ хүн лөө ерөнхийдөө үйлдэл хийхгүй, би өөрөө төрүүлж бичихгүй гэсэн маягтай. Тэгсэн мэтлээ нөгөө хүнээсээ хүлээлт хараад байна шүү дээ. Тийм хүмүүс байгаа болохоор ингэж гарч ирээд байгаа юм байна. За би чамайг ингээ орлуулах гэж оролцсон. Гэхдээ ингээд юм бүтгүй байна. Чамд ингээд айгүй хайртай. Тэгээд энэ бүхэн бол ингээ хувь тавилангийн зүйлээ гэж байна. За тэгээ чамайг ингээд дандаа ингээд сталкерч чинь харж чинь гэж чинь чамтай тэгтээ яг одоо ингээд ярьж чадахгүй байна. Яг одоо ингээд чамтай ярьж чадахгүй байна гэж. За тэгтээ энэ нь ингээ муугаар хэлэхэд үнэхээр ярьж чадахгүй байгаадаа биш шүү. Зүгээр л ингээд яг одоо ингээд
бас нэг төвлөрөх ажил төрөл эсвэл хол байгаа байж болно. Тэгээд энэ бүгдийг зохицуулчод бол чам дээр ингээд одоо бэлгтэй ямар нэг ингээд өөх юмтай айгуу сайхан хүрээд ирнэ гэж байна. За тэгээд чамаа гэсэн ингээд мэдрэмжээ би ингээд буцааж аммаар байна гинэ. Тэгэхээр энэ бол яалтчгүй ингээд өмнө нь гэр бүл болоод салсан доктортой харилцаанд байж байгаа салсан хүмүүс байвал тэр мэдрэмжээ би ингээд буцааж авах хэрэгтэй байна гэж чинь тэр үед бол үнэхээр өөрийг чинь хайрладаг өөрөөс чинь араас гүйж аваад суусан байх магадaltaй байна. Тэгэд хүмүүс надад итгэхгүй гэдэг чинь. За энэ ингээд өөч чинь ямар нэгэн зүйл сануулж байвал тэгээд бодорой өөрсдөндөө. За тэгээд би чамайг явуулж чадахгүй гэж тийм ээ. Үнэхээр явуулж чадахгүй байсан. За тэгээд би өөрийгөө ингээд удирдах зохицуулж чадахгүй байна. Тэгээд чи яг босод шиг намайг ингээд хоо гэж байна. Тэгэхээр энэ хүн бас ямар нэгэн асуудал хэн нэгэнд орхигд хаягдах гэсэн асуудал юм байдаг бололтой. За тэгээд ер нь энэ хүрээд ерөнхийдөө уншлага маань дуслаа. Тэгэхээр уншлагын маань энэ хүртэл сонсон баярлаа. Ямар нэгэн сэтгэл үлдээгээрэй. Тэгээд баяртай.